2014 он гарсаар жолоодох эрхээ хасуулсан 45,000 орчим жолооч нар байгааг хэлж байна. Үүнээс гадна баярын өдрүүдийг тохиолдуулан согтуугаар тээврийн хэрэгсэл барих зөрчил ихээр гарч байгааг холбогдох замын цагдаагийн газраас мэдээлж байна. Манай улсын статистик судалгаанаас харахад согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодсон 10 жолооч дотмын 9 нь зам тээврийн осол гаргадаг гэсэн мэдээ байна. Өнгөрсөн 2013 оны байдлаар согтуугаар 39,000 жолооч замын хөдөлгөөнд оролцож зөрчил гаргажээ. Үүний 10,000 орчим нь эрхээ хасуулсан үедээ буюу эрхээ сэргээгээгүй байх үедээ дахин машин жолоодож 7-30 хоног баривчлагдчихэ. Сард ер нь дунджаар нэг 3,000 орчим согтуу жолооч нийслэл хотод согтуугаар автомашин барьж жолоолдог бол одоо энэ 12 сар гарсаар өнөөдөр 29-ний өдөр болсон. Энэ өдрүүдэд болохоор согтуугаар тээврэгчл авсан зөрчил үндсэндээ нэг 4,000 орчим зөрчил бол болцоод явж байна. Тэгэхээр энэ нь бол урд өмнөх саруудаас маш ихэр нэмэгдэв. Хэвийн өдрүүдэд бол нэг 70-80 согтуулж баригддаг бол за арх согтуур дундааны зүйл хэрэгэлсэн тэг холбоотойгоор ихссэнтэй холбоотойгоор хэн шалгалт хийгээд үзэхээр өдөртөө нэг 120 орчим жолооч согтуугаар автомашин жолоож яваад баригдчихэв. Эдгээр жолооч нар нэг 5 орчим жолооч нь бол зам тээврийн ослоор талбагдсныхаа дараа бол баригддаг байж байгаа. Жилд 45,000 орчим зөрчил бүртгэгдэнэ гэдэг маш харамсалтай үзүүлэлттэй. 2014 оны байдлаар согтуугаар машин барих үедээ осол аваар гаргасан тохиолдолд 723 бүртгэгдчихэ. Хуулийнхаа хүрээнд согтуугаар жолоо барьсан тохиолдолд жолоочд 6 сараас 2 жил хүртэл хугацаагаар эрхийг нь хасж байгаа нь хууль нь хэтэрхий сул байгааг харуулж байгаа юм аа. Баривчлан саатуулах, ардын саатуулах төвд одоо баривчлагдж байгаа арх согтуулгын дараа зүйл тэтгэрлэг хэрэглээд баривчлагдж байгаа хүмүүсийн дийлэн хувь нь энэ автомашин согтуугаар жолоодсон ийм иргэд бол байдаг. За энэ донд эмэгтэй хүмүүс ч гэсэн маш их байдаг. Хүүхэд одоо хүүхдтэй хүн хүртэл цогтуугаар машин өмлөхгүй мөртлөө нөхөр нь одоо маш их согтсон. За би арайгаагүй баг зэрэг уусан гэдэг шалтгаанаар одоо автомашиныг барьж яваад өөрөө одоо эцсүүлд нь баримтлагдаад ийм зүйлч орж байгаа явдлууд бол маш их байна. Цаашид эрхээх асуулынхаа зөрчлийг арилгахын тулд хуульд нь өөрчлөлт оруулах тухай хэлэлцэж байгаа юм. Өөрөөр хэлбэл зөрчил гаргасан иргэнийг сонгомл биш шууд 2 жилээр эрхийг нь хасах 500,000-аас 1 сая хүртэлх мөнгө торгуул оногдуулах заалтууд орсон байгаа. Гэхдээ энэ хуу шинэ хууль батлагдах үгүй нь тодорхойгүй байгаа юм аа.